За. За энэ оролж ирж байгаа асуудлыг бол дэмжиж байгаа та бүхэн маань сайн одоо тооцоо судалгаа хийгээд тэг оролж ирж байгаа асуудал байлгүй дээ гэж. Тэг би байгаль орчны яамны сайдаас суух гэдэг юм бол энэ манай улсын нийслэл Улаанбаатар хот маань бол нийт хүн амынхаа одоо бараг талаас илүү хувь нь амьдардаг дөрвөн уулынхаа дунд ямар одоо хүнд нөхцөлтэй агаар орчны одоо бохирдол төвжирэл ачаалал ямар байгаа гэдгийг бид бүгдээрээ мэдж байгаа. Тэгэхээр зэрэг би бол өмнө нь бас байнгын орооны орон дээр хэлж ирсэн энэ Улаанбаатар хотоо тойрсон жаахан ногоон бүсээ одоо хамгаалах чиглэлээр ажил зохион байгуулаачээ гэж. Тэгээ энэ үрээд бол эхнээсээ одоо гаргасан шийдвэрүүд байна л да. Улаанбаатар хотын одоо ойр орчимд бол мал аж ахуй эрхлэхгүй малыг бол ер нь ихэнх нь гаргачсан байгаа. Одоо энэ Цуслангийн бүсэд Улаанбаатар хотыг тойроод нохоо үржүүлгийн газар асар их байна. Одоо нөгөө зодооны төрлийн одоо тэгэл элдийн янз бүрийн үйлдвэрийн нохоонууд одоо үржүүлдэг. Тэгээд тэр нь бол одоо иргэдийн аюулгүй амгалан тайван байдал алдагдхаас өсүүлээд хүүхдүүд одоо тэр орчимд явах ямар ч бололцоо байхгүй. За тэгээд одоо халдвар өвчин тахал дамжих гарах энэ асар их эрсдэлтэй байх. Өмнө гаргасан журмаар бол малыг нийслэлийн бүсээс орчмын бүсээс гаргая гэдэгтэй адилхан энэ нохойг бол одоо үржүүлэхгүй гэсэн хаадсан шийдвэр тогтоол нь бол байдаг юм байна. Тэгэхээр тэр нь одоо бодит байдал дээр амьдрал дээр хэрэгжихгүй ийм зүйл байх юм. За нөгөө нэг зүйл хэлэх гээд байгаа юм бол энэ Улаанбаатар хотын одоо сая гаран сая 5600 ч байдаг юм уу энэ оршин суугчдын одоо эрүүл байх энэ ногоон бүс одоо уушиг гэж хэлдэг энэ ногоон бүсийг одоо хамгаалахтай холбоотой тэр дэглэм журам биелэхгүй байна. Энэ 12-аас 16 онд ихэнх нь нөгөө дээрээс Google-ээр хайлт хийж хагаад тэнд нь одоо газруудыг олгосон. Танай яамны одоо ямар ч оролцоо санал байхгүй мэрэгжлийн байгууллагын одоо санал байхгүйгаар газар дээр нь очиж үзэж нэгтэлгүйгээр ойн бүсэд тэгээд одоо булаг шанд голын дагуу одоо ингээд асар их газруудыг өгцсөн байна. Тэгэхээр энийг бол би байнгын орооны хурал дээр хэлээд нэлээд анхаарал тавиад овоо жахан ажил хөдөлдөөд мэрэгжлийн хяналтын улсын ерөнхий газрын орлогч дарга ажлын хэсэг гаргаад тэгээд энэ газруудыг одоо цэгслэе журамлаад цослохын цослоод ингээд нэг цэгцлий гэсэн одоо тэр ажил зогсчлоо. Дахиад одоо байшин барилгынхаа ажлыг эхлүүлээл нөгөө булаг шандыг дарж байгаа зам харгуй тавиал ингээд одоо буруу сумуудыг хадаад ийм байдалтай байх юм аа. Энэ чинь бол одоо нийт энэ нийслчүүдийн одоо ирэх ашигтай нийт Монгол улсын одоо нийт хүн амын 50-с илүү хувийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй холбоотой ийм асуудал байгаа. Тэгэхээр энэ дээр нэг та нар ямар одоо арга хэмжээ авах уу? Танай одоо салбарын тэр ойд хариуцсан байцаагч энэ хариуцч байгаа улсуудад хөрөх яваад ахын тэгэл одоо тэр нь энэ байгууллага хоорондын ажлын уялдаа байдаг юм уу? Нэг тодорхой шийдвэр гарч өгч ажил хэрэгжихгүй л байна. Гаргасан шийдвэр хууль бодлого юмнууд бодит амьдралдаа хэрэгжихгүй яваад байгаа юм зүйлүүд байна. За Хавд Исламын бадилхан гишүүн Жонжин Дээсх Батрын дагмаас. Бадилхан гишүүн Хавд Исламын бадилхан гишүүн Жонжин Дээсх Батрын дагмаас. За их засаг танхимаас Төрийн ундармаа гэшүү.